Ямар мангар юм бэ? Аа, why why? А бурхан бомбе орон мэн гэж. Кунфу мастер гэн клап мастер биш тэ энэ. Амар муухай наа. Булчин ингээд татах гэдэг юм шиг тий байна. Өө миний сахлан дээр алдахгүй шүү. Энд байцаалтанд орж байгаа шүү. Самэно. Самэно. Саа самэн өдриймэнд. Хай бүгдэнд өдриймэнд хүргэе багийн байна. Би Ханрас байна. Артист нэр Хэни. Намайг Билгүн сайхан гэдэг. Продюсер гэдэг. Намайг Өрн гэдэг. Бигүн гэдэг пэйж хуудсан дээр одоо контент хийдэг юм залуу байна. Бас өөрөө сонирхлоор контент хийдэг юм хүн байна. Хүмүүс намайг Пүү гэж дууддаг бас. Реакц контентийн энэ удаагийн дугаарт оролцож байгаа та баяртай байна. Өнөөдрийн дугаар 3 үетэй байх бөгөөд эхний үе танаас асуулт асна. 2 дугаар үе сонсголыг тань шалгана. 3 дугаар үе сонирхолтой даалгавар биелүүлэх болно. Та билэн үү? За жоох сонсгол муутай л хүндээ юу гэсэн бэ? Билээ. За би билэн байна. Билээ. Бүх юмд билээ. Намаг нам шүүх намаг үрчүүх намаг хофат сочч гэпит хийрлач тата хоёрыг сэргийрлээ. Нэгдүгээр үе маань эхэллээ. Та хоёр сонголтоос нэгийг сонгох ёстой. За. Хүн чан болох уу эсвэл вампир болох уу? Хүн чан. Вампир. Вампир болчих уу? Вампир. Вампир нь арай дээр юм болоо. Арай урт хөдөлгөөнтэй их тийш явж байхад хүн шиг бас ногдож ногдож болохоор юм болоо. Илүү байгальтай ойрхон амтналаг болохоор юм уу? Баг бахта ер нь цосоорчтой вампиртэй кино их үздэг байсан. Тэгээд тэр нь арай илүү сонирхолтой. Вампир чинь хүн чанаг дийлэн шүү дээ. Өдөр цагтаа гадаа гарч болохгүй шүү дээ. Тий. Би угаасаа шөнийн хүн. Ягаад гэвэл вампирууд мөнхийн залуу байдаг. Тэгээ арай кул, тэгээ супер павертай байдаг. Би энэ Twilight-ийн вампирыг л яриад байна л та. Зөвхөн халуун ногоотой хоол идэж амьдрах уу эсвэл зөвхөн чихэрлэг хоол идэж амьдрах уу? За сахар халуун ногоо хоёроо аль нь муу юм бол сахар чинь бүр хар тамхинаас илүү хар тамхи гэдэг ааш шүү дээ. Яа, наа чи ямар хэцүү юм бэ те? Аа, яасан амир юм. За зөвхөн халуун ногоотой хоол. Зөвхөн чихэрлэг хоол идэж амьдрах. Оо чихэрлэг. Халуун ногоотой хоолнд би чи айгүй таар واخхгүй. Би энийг хаанаас харж илаа? Халуун ногоотой хоол идмээр санагдаж байвал догтлол тутагдж байгаа. Чихэрлэг юм идмээр байвал хайр тутагдж байгаа гэсэн нэг юм бисэн. Яг хэр судалгааны үндсэн дээр суурилсан мэдэхгүй гэхдээ тийм хайр хүсдэг юм болов. Яг зүгээр би халуун ногоотой хоолнд ер нь дуртай. Гэхдээ насаараа идэх юм уу те? Халуун ногоотой. За яг сонгох юм бол би халуун ногоог сонгоё. Арай удаан амтэрч байгаа гэхгүй. Юу нэг аль аль нь л иддэггүй. Чихэр чидмэргүй, халуун ногоо чидмэргүй. Танаас бусад бүх хүмүүс гоц ухаантай байх, эсвэл таал ганцаархнаа гоц ухаантай байх. Бөөнөр нийлээд гоц ухаантай байё. Надаас бусад хүмүүс гоц ухаантай байсан дээр их. Бүгдээрээ тийм байхаар бас тэр хэцүү баха бас хоорондоо тэр чинь сөргөөчлөлтөн тий. Тэгэхээр би ганцаараа ухаантай байгаад бусдыгаа зохион байгуулалтанд оруулаад явсан нэрээ дээр авах гэж бодчих бай. Дэлхийн бүх хүмүүс гоц ухаантай байх. Хорвоо дэлхий илүү гой за магадгүй илүү сонирхолтой байх юм болов. За яг бүгдээрэл байдгүй шиг. Бүгдээрэл байх юм бол та энгийн юм байна шүү дээ. Тэр чинь би бас гажиг болно. За дүү болио. Тэгвэл гоцоороо бай. Би ганцаараа гоц. За яг тэгэл бусд мэн ухаан тавиул тэгэл намайг аваа явуучихаа хоо. Би сайхан маллагдаад явчихье. Та өдөр болгон сайн зүйл хийвэл танд өдөр бүр 1000 төгрөг өгнө. Эсвэл өдөр бүр муу зүйл хийвэл танд 100 мянган төгрөг өгнө. Би ер нь өдөр болгон сайн зүйл хийдэг. Гэхдээ миний 1000 орж ирэйг үл. Өдөр бүр сайн зүйл хийнэ. Өдөр бүр сайн зүйлээ хийгээд явъя. Бодно шүү, бодно шүү. Муу юм надад юу ч байх юм билээ. Чадахгүй ч юм байх юм билээ. Сайн зүйл хийж байгаа л тэгэл тэгшээ явасан дээр юм болоо. Ерөнхий ойлголт өстэй. За тэгвэл муу юм хийгээд 100 авсан дээр хэлэхтэй. 100 мянган төгрөг муу юм хийдэ одоо. Гараа алдах уу эсвэл үрд интернетгүй амьдрах уу? Пүүх. Гаргу болох юм уу? Үрд интернетгүй амьдрах гаргу гэхээр наа. Интернетгүй л байл та юу ярьж байгаа юм бэ чи? Би гарантай хайртай шүү дээ. Үрд интернетгүй амьдрая. Гэхдээ интернет байхгүй үед бас амьдрал болол хэсэм зүтэй. Үрд интернетгүй амьдрая. Эрд интернетийг зүгээр ингэ байхгүй болгоод өгч төхөө гууж байна. Гэхдээс чанга юм аа. Харийнханд тулгаалахт уу эсвэл террористуудад барьцаалахт уу? Харийнханд тулгаалагдна. Ядаж
Сэн садын юм үтгэлгүүдэн ч гэдэг өгч байгаа ч гэсэн. Террористуудад барьцаалт яг л ам олж болохоор. Террористуудад барьцаалтсан дээр хаа яг тэгвэл террористууд руу барьцаалтдаг би жоохон уучраа олчихно хүн хүн дээр болохоор харь гарийнх намайг яач ч магадгүй. Харийнх нь террорист ч юм. Цапчаад. А харийнх нь л өвчөө. Террорист нь бол шууд гусгүй л үүтэй. Аллах. Таксинд датаг үнэгчгүй мөнгөгүй суух эсвэл олон хүнтэй автобусанд мөнгөгүй суух. Алинтэнч суваргүй л энэ гэж. Автобусанд нь сууя. Автобус нь арай хямдхан гар штэ. Тэр олон хүн дундаас нэг хүн нэг автобусны мөнгөгч хүлээд. Автобусанд юм болов. Таксинд ганцхан үнэтэй ганцаараа болохоор жоохон айж магадгүй би бол. Таксинд датаг үнэгчгүй суух. Таксинд За таксинд л мөнгөгөө суучих шүү дээ. Мөнгө олох бол хайхал шээт. Та дараах асуултад хариулаарай. За. Таны утасны өдрийн screen time хэдэн цаг байгаа вэ? Амар их байгаа хаа. Screen time-аа унтраацсан. Хэмжмээргүй санагдаад. Угаасаа маш өндөр байгаа тэрийг бол мэдчихэе. Daily average 1 цаг 33 минут. 4 цаг 31 минут гинэ. Бас гайгүй шүү. Дунд чинь 3 цаг 2 минут юм байна. 5-аас 6-агийн хооронд байна. Яг л бичээ да. Постлогүй селфи зурга бидэнд үзүүлээч. Хаа. Яагаад За. Хэдэн оных нь хэдэн сарынхын ах вэ? За, ийм нэг зураг наа. Гой юу гэсэн хол хурдтай нисхийн тулд технологиг ашиглахтайс хаа. За, энэ зураг. Одоо баг яхад ирнэ. Хайнант маазарч байгаа давхас. Гэтэл селфи гэсэн сая тийм. Ингээд юм орчлон гэдэг ай. Тэ энэ би. Сард дунд 60 хэдэн гигабайт дата зарцуулдгүй. За сард минийх ч нөгөө нэг үнэгүй сард 30 гигабайт орч ирдэг аахгүй. Тэгэд тэн дээр нэмээд дахиад 18, 15 дахиж авдаг. 20, 30 гигабайт дата өгдөг баха. Тэгэд зарим сарда бол дуусчдаг. Дата матад том анда мөн. Ер нь багцаа тав. Байхгүй. Тэгсгээл дуусчвал аавал. Одоогоор 95 ГБ-ийг би ашигласан байна. Хамгийн ихэнд 45 ГБ дээр Instagram дээр ашигласан байна. 21 ГБ Facebook дээр, 7 ГБ YouTube дээр, 6 ГБ Netflix дээр гээд ихний 4 аппликейшн бол энэ байна. За, миний хамгийн их дата ашигладаг 3 апп гэвэл Instagram, YouTube, App Store, System Service гинэ. Нэгт Instagram байна. Хоёрт Apple Music байна. Гуравт YouTube, тэгээд Facebook байна. Facebook драфтын нэгээр орж ирж байна. За 147 ГБ, Instagram 55.1, YouTube 37, Messenger 30, TikTok 29 гэж. Хамгийн сүүлд Google-ээ сайсан хайлта бидэнд үзүүлнэ үү? Яа, тэдний өрөөмөр юм. Энд байцаалтанд орж байгаа шүү. Ариун жаргал лувсан гэдэг хүнийг хайсан байна. Гэхдээ нэг юмтай Piano Tuner гэдэг нэг ном хайсан юм аа. Нэг ном Нам авахчихсан дэлгүүрт. Тэгээд би юу нэг ороод Goodreads юуг нь хардаг аахгүй үнэлгээ. Тэгсэн чинь маш муу байсан юм аа 2.1 ч гэдэг яваагүй. Монгол хошин жүжигчд гэдэг юм ихлэ тайсан байна. Би нөгөө Google Translate application-ыг яваагүй. Тэгээд Google Translate гэж хайсан юм. Ингэнэ. How can I hotspot my phone гинэ? Манай 2 дугаар эхэллээ. Танд дууны клип үзүүлэх бөгөөд та дууны үгийг сайн сонсоод дутуу хэсгийг нь хөжүүлээрэй. За, би өөрөө тоглуулчих юм тий. За, эхний дуу бүгдрэ хамтдаа сонсъё. Мэдхгүй дуу шин. Хаялсан мүчийг санаарай. Тий, мөнөө. Айсан үчийг санаад чинд хайранда түүний зөөлөн цас хаялсан үчийг санаарай зээчинд хайранда түүнийгээ тэврээрэ мэдхгүй бро мөрийн дуусахдаа нэг дууг нь ч мэдхгүй байна би арай залууд үж байгаа болов мэдхгүй энэ дандаа миний үеийн дуу надад байсан Ахотниучарсан ирэл өдрүүдэнш нэ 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 нэ
бара хэрэндэ чин цас хайтас би хоёрын бара ахэч чсэн тэрэн дотосоос хайлах цастай хайрын бара орсон цасан бара гэдэг энэ дуу бол мэддэг дуу шүү энэ автобус мотобус дотор явж байсан Өдрөөсөөш хайлах цастай хайрын бороо орлоо цаасан бороо Хайлах цаснаар хайрын бороо орсон гэдэг үг байдаг зөө. За. Хайлах цас бит хоёрын ясан исэн. Хайлах цаснаар хайрын бороо орсон. Өдгийн хамтлагийн уран бүтээл цасан бороо гэдэг дууг та бүхэнд бас сайн сонирхоллаа. Бүгд хамтаа ингэ дараагийн уран бүтээл IFM байна. За Дейзигийн дурлал юу гэсэн вэ гэдэг дуу байна. Маш өндөр хамталттай бас дуу байдаг. Ой юу лээ. За саяных экстам мэдхгүй байна. Так орж ирсэн гоо. Дурлал чи ягаад юу та мэдхгүй. Ёстой орж ирдэг. Юу гэдэг лээ? Дурлал чи надаас юу хүсэн бэ? А тийм байна. Дэйси, sorry. За мөнхи рэпийн зөүлэнгуу нөгөө энэ дуунуудыг надад зориулж бэлдсэн юм шиг байна. Миний үед зориулж. За мэдгүй байна. Йоо, ийм юм бол сонсохгүй шүү дээ. Би ер нь жаахан бахтай ялангуяа нэг хэр Монголд сонсдог байсаахгүй юу? Wonder Girl, Lady Gaga мага нэг тийм их орс гурд гэсэхгүй юу? Тэгээ ингээд зарим ангийн хүүхдүүд мөнхи рэп гэд яриа л байдаг байлаа. Яа. Мандахнаар нэг цагаан туяа. Тэргэл сарны тэр цагаахан туяа. Хайрт мэн энэ л миний үнэн амлал. Би бүтнээр нь явж чадсан мөнхи рэп энэ. Тэргэл сарны тэр цагаахан туяа. Тэргэл сарны тэр цагаахан туяа гэдэг. Мөнхи рэп зөүлэнгуу нэг. Яг энэ үед би хамтлаг байгуулж байсан юм. Тэгээ манай хамтлаг мөнхи рэпийн дог коверлж болдог байсан юм гэсэн. Дэврүү харин сэтгэлд цас болон зарцгаа. Суддас тагсан цус мэн зэв хөтөн болчоод. Миний эцгүй чиний зүрхэн цасаар шуурнаа. Чиний эцгүүд миний зүрхэнд цасаа шуурна гэдэг үг байдаг. Үг нь мэдгүй. Дууг нь л мэднэ, амарсан мэднэ дуртай. Чиний эцгүүд миний зүрхэнд цасаа шуура. Чиний эцгүүд миний зүрхэнд цасаа шуура. Каракад орохороо энэ ер нь драфтыг 3-аар ороод иртээ. Тэг 3-аар орж ирдэг дууныхаа үг мэдхгүй болохгүй хаа. Би X-ийн соро. Бас л гоётой л та. BX сахига хүлээж байгаа шүү. Та минь Монголдо ирээрээ. Тэгээ таныга дэмчнэ. Таны ингээ тоглолт Монголдо хэнгүүт чин сторидж моридж өгнө. Тэг шаарлахгүй л гэдэг. Тантай хайртай шүү. Бүгдийн бараг таалаа штэ. Нэвтрүүлгийн ивент итгэгч. Төрүүлж алах нь Unitel. Энэ дугаарыг Unitel ивент итгэж байгаа бөгөөд Unitel-ийн хэрэглэгчд 2.5 GB-аас дээш нэмэлт дата багцыг Toki app, Unitel app, Unitel CGMN web-ээр хөтвөлгөхөд хоёр дахин нэмэгдэг гурамшуул ихсэн байлээ шүү. Амж датага зэнглэрээ хүмүүс ерөн дата хэрэглээгээ өөртөө хийнэ сурчвал илүү амар байх шүү. Гуравдугаар эхлэлээ. Guinness-ийн амжилт нь 1955 оноос хойш жил бүр дэлхий даяарх амжилтуудыг бүртгэж 2022 оны байдлаар 53,000 гаруй амжилтуудыг бүртгэсэн байна. Тэр дунд хачин чигтэй амжилтууд ч байдаг бөгөөд тэдгээрийн заримаас нь танд үзүүлнэ. Харин та энэ амжилтыг эвт гэж оролдорой. Энд хийх юм уу би? Тэр ээ. Ээ, буурхан юу хэлэх гээд. За, юу гарч ирэх юм бэ? За, хамгийн ихний бичлэг 1 минутанд хамгийн олон удаа хуруугаа дуургах гинэ. Яа, навшаа хийгээд байгаа юм бэ? Яа, юу вэ? So funny. Ингээд байгаа юм уу? Хэцүү бахаа гэхдээ чинь ядрах хөйлгүүд дээ. Хамгийн их нь хит энэ гээд амжилт нь 296 удаа. Энэ хоёрыг ингээд дуурч чадах уу? Ингээг үү бэ? Энийг энэ дээр ингээд цогч байгаа. Би зөв ингээд чил тээ. Энэ би энүүгэр ер нь Guinness рекордонд орно. 3 2 1
Хөө гай хүмшүү. Хөөе, хурдан байх хэвээр сүжиг мураг. Өвдөх хэвээр. Цоцож гин. Уул нь за за энэ л нь хурдан хурдан юм ээ. Хорно ширмэш. Хоёроор зэрэг ажиллах юм уу? Ой, сүлдөд хоочлаа. Эхлээд минутаас өмнө хорон цацаа дуусгах юм байна. Нөгөө гараараа амрааж явах хорон нөгөө гараараа. Йоо, хур татлаа байж байгаа. Төвч гэсэн эцсийг үтчихээ. За цолцсон дөө. Йоо. Яа. Ма. 2 1 тик. Йоо. За, яа, одоо болио. За, яа, за. Жохон бэлтүүл барыг энийг идчих юм шиг. Аа, тийш. Амар муухай наа. Булчин ингээд татах гэдэг юм шиг тий байна. Энэ үнэхээр хэцүү юм би. За, за дараагийнх нь. 1 минутын наалдаг тэмдэглэлийн цаасыг хамгийн ол нэг нүүрэн дээр наах. За, ингээд нөгөө хоосон талбайд нь л наах юм байна л да. What? Ямар мангар юм бэ? Why, why? Яг ив нь бол энэ нэстэй айгүй хоол нь алдах юм байна. За, болов шүү дээ. Энэ одоо шкорт юм да, тий? За, хүн тэгэл жаргалтай байлаа да, ихтэй. 60-ыг наасан гэж байна. Тэгээд 2014 он Taylor Murray Maverick гэдэг бүсгүй наасан байна. За, үзье. Секунд нь яг нэг цаасыг л наах юм байна л да, тий? Өө, миний сахлан дээр алдахгүй шүү дээ. Тэгэхээр надаа амар шодрохсан байна. За, эхэл. Эхэлсэн. Оо, за. Саяны хүүхний дээрээ шүү дээ. Энд чинь эхэлж байна. Яна энэ хулгарч хөдөл сайн авахгүй. Энэ сахлан дээр юм наах гэхгүй. Тэгээд юм нэг харж байна. Миний арьс ер нь бол тослог байгаа шүү дээ. Энэ чинь угаасаа наалтахгүй. Энэ хүн ч өстой. Хой хөөрөө болсон угааж байгаа. Өөтер. Үнцээ. Юу явнаад вэ? За энэ хулгарсан. What? Би жарыг нэвтэн гэж бодсон гэж одоо бүр хэлсэн гэж одоо тэгэж. Тэгээ ийм рекорд байдаг ч ахшиг ой бүр. Юу ажилгүй. Америкт байгаа юм бол ингэдэг хөөх. Муусай. Монгол байсан бол ийм хийгээ сууж байл мэдрэл үү. Би талбай амар багтаа байна. Би нөгөө нэг нүүрний маск тавихаар талын баг ажилтдаг байхгүй юу? Ээ. Гэтэ яг нүрээ бодсоноос олчлаа л доо. Үгүй шүү дээ. Одоо хэдэн секунд вэ? Туусай. Маа. This is a massive fail, guys. What the? Нэг маш цэгцтэй наах хэрэгтэй юм. Энд зүгөөш наалцдаг юм байна. Аа! За би амар удаан хөдөлгөөн. Хөөе. Надад 100 мууд уралдуул бас өөр шүү дээ. 100 гүйвэлгүй. 5. За that was a massive fail. За. За дуус. Хэд вэ? 4, 5. 5. Үсэн. Эсвэл тунаалц ус ш тоолч өрөө. Нэг минутанд хамгийн олон удаа алга таших. Аа за. Окей. А бурхан бомбын орон нэ гэж. Хүнхүү мастер гэн клат мастер биш тэ энэ. За би энэ хүн шиг тийм effortless гэж ятахгүй. Би бол ингэж ятахгүй зүгээр. Ингэл ах за. 1140 удаа 2022 онд Дельта Мэйер гэдэг залуу Америк улсад өвдчихэ. За уурсэлт цөхөй. Энэ нэр урд юм болов. Зүр ингэж үрээд байгаа шүү. Гарнаас баг гал гарлаа. Ah!
нэг минут гэдэгт тоглоом биш байна. Би баг рекорд хийж байгаа болов. Энэ гай чи бүр хөлдөрч мөлдөрсөн байгааг нь учрыг надад л ойлголоо. Ер нь бол яа нэг ёо. Мөрний булчин амар ажилт юм байна. За. Хүү. Ёо, зүгээр энэ мох фитнес эсвэл. Энэ бушит. Ёо. За за, эрүүл мэнд сайн, эрүүл мэнд сайн. Наа хөдөлгөөн хийлгэж байгаа баярлаа. Гэтэ энэ хүн ер нь яаж яагаад ийм хий гэж шийдсэн байх вэ? So weird. Компьютерийн гар дээр хамраараа хамгийн хурд өгүүлбэр бичих. Би бол өөрийгөө хамар сайтай гэж хэлэхгүй. Өнийх бол маш нормалны одоо амьсгалах үүргээ маш сайн гүйцэтгдэг хамар байгаа. А энэ өгүүлбэрийг 40/119 дойланд бичсэн байна шүү дээ, тэ? За би юу гэж бичих юм бол энтэй л дата 2 дахин, тэ? За бичээрэй. Би энэ дээр шилээ авах юм байна. За та нар бити миний нүд рүү хараарай. Би нүрээд бодаагүй байгаа шүү. За ма хуцаач юу энэ энэ зөв гараараа юм бичсэн мэт хэвэл камераараа юм бичсэн юм а юу хэлээрээ биччихв үү ахаад нэ үү энэ яварсан юм оо за м хамар ингэт юм шүү дээ. Ой шээ. Юуны э олчлоо. Би backspace дээр жолох нь ингэ төрч. Инээ юу шүү. Юуны тэ? Наа. Та? Хоёр. Тэхи. Гэтэ юнитэл гэдгээд өхөө юнита хоёр дахин гэл болоо. За болцоо. Хүү. Төв битсэн шүү дээ. Оо, хоёр сахин гинэ. 78-ын тоол битсэн юм байна. Хонгор хамартай. Үндэ. Юнитэл дата хоёр дахин үржив гэж биччихв үлцэн хусанд нь. Аа. За за яг битсэн. Хоёр моёр гэдгээ бас байна байна. Хоёр дахин. Юнитэл 2 гэдэг үг л байж байгаа. Тэгэл ер нь бол ойлгомжтой байхгүй юм чи. За. Тий. 78 юнитэл дат Q. Йоо, за үнэхэр хэцүү юм байна гайс. Муур гүгээд битсэн хамаагүй дээр юм байна. Уучлаарай. Юнитэл гэсэн шүү дээ. Гэтэ хараа, би 2 моёр таамоогоор бичээгүй шүү, үсгээр битсэн шүү. Энэ дугаард оролцсон танд баярлалаа. Энэ дугаарын ивент тэтгэгч үнэтэл бөгөөд танд гарын бэлгийг хүлээлээ. Баярлалаа. Хамтдаа төрүүлж болох нь. Би ийш хараа сууж байгаа цагаан сарын бэлэг шиг. За баярлалаа. За, үнэтэлийн хамт маш баярлалаа. Цогт өөр юм өгдөг болсон байна. Баярлалаа. Үнэтэл. За, үнэтэлд баярлалаа. Үзсэн энэ хүү бичлэгийг үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Бүгдээрээ хат шаргалсан яа. Баярлаа. Алгаа тарчгийг гэртээ битгий хийж үзээрэй. Кибордоор бичтгий хийж үзээрэй. За баярлаа. Тэгээд амьд санаагийн хаамт болон бүгдэнд нь амжилт хүсье. Өдрөлөлтөд орж авах. Төлөөх баярлаа. Намайг өрсөнд баярлаа. Намайг Instagram дээр дагаараа YouTube бичлэгүүд минь үзээрэй. Тэгээд та нар минь бүгдээрээ лагерийн байшинтай болоорой гэж өрөөё. Намайг өрсөнд намшруулаа. Намайг өрчрүү. Намайг хофац уучшгээ битгий арилгаж. Тата 2x сэргийрлээ.